Үзэгчдийнхээ түмэн болон айлтгая. Улаанбаатар импортын сургуулийн шинэ жилийн эхний цуврал эхлэхэд бэлэн болоод байна. Цасан шишгийг дээрээс хаялан бударсан энэхүү нандин мөчүүдэд та хайртай дотны хүмүүстэй хамт халуун бүлээрээ ширээ тойрон сууж шинэ оноо хүлээж өгнө. Тийм ээ. Өвлийн орсон живрэн атлаа сэтгэл татам өдрүүд ээлжлэн өнгөрсөөр шинэ он хаяад айлсвэ. Тэгвэл энэхүү өдрүүдэд үзэгч таны мэлмийд Pen and Lens Club шинэ оны дугаараа хүргэхэд бэлэн болоод байна. Та тухлан сууж таалан соёрхоно уу? Өглөө юм яах вэ? За, хичээлийнхээ сүүлийн өдөр үү? Тий, өнөөдөр сүүлийн өдөр. Ингээд амарна тий? Ахаа. Шинэ жилийн хэзээ болно гэж. Дараа 7 хоногт гэсэн байхаа, сайн мэдэхгүй л. Миний өнөөдөр ээж би бэлэгтэй болсон. Жоохон ойртох шүү за. На хаана уулзалт юм? Ер нь наа хүүхдэд харьцуулах юм уу? Үгүй би нөгөө За, чи хүүхэд яах гэж ингэж тийм. Хүүхэд өргөж нөхөрлөө шүү дээ. Яг цаалын. Сайн уу? Үгүй сайн. Чи нөгөө нэг шалгалтандаа бэлдсэн үү? Нэр анда чи нөгөө SRL дээр хэд авсан? Анда арай муу. Чи би бэлдэж хийсэн шүү дээ. Нээрээ чиний SRL хийсэн. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, одоо хүндлэгийн шалгалт ойртож байгаа болохоор бүгдээрээ хичээлээсээ хийгээд шалгалтаа сайн өгөөрэй. Тэгээ дараа нь 7 хоногт шинэ жил болох гэж байгаа болохоор бүгдээрээ сайн хичээцгээе. Хүйтэн багш ороод идэв шүү дээ. Одоо шууд хөдлөө дөө. Харин тийм. Чи хаашаа явж сурах гэж бодож байна? Би Герман явна. Чи хаашаа явах вэ? Би Япон явах юм уу? Юу тийм хоёлаа би муйлаа хэзээ ч сонгоо очин заяа хүлээж. Угаасаа холын замаар явцаа бүтдэггүй шүү дээ. Тийм ээ, явъя. Яна зүгээр үү чи? Чи яах вэ? Баярлалаа. Та яагаад гүнэлээд байгаа? Шинэ жилээр үгүй урвайж болохгүй гэж хэлсэн шүү дээ. Вэ тэгэхээр юу? Үгүй тань туслана. Хүй чи юу юм бол? Та хэн бэ? Та хулгайч юм уу? Би цагдаад өгдөг шүү. Гү миний охин. Би ч өвлийн хүн байна штэ. Цас мөсний орноос чанан заргаа татуулсаар. За, итгэлээ. Та хоёр нь яаж энд байгаа юм? Шинэ жил хүлээхгүй байх юм. Тэр яах вэ? Би чамаасаа Зээгээсээ сонссон. Чи нэг зүйл мартмаар байгаа юм шиг байх юм. Тэр бэлэгт үү? Та яаж мэдээд байгаа юм? Би юу ч ойлгохгүй. Тэрийг ойлгоод байх шаардлага байхгүй. Бушуухан өргөнд очиж хувцас сол. Үгүй. Хүй, та хоёр чинь Оо. Сайн уу? Наашаа иш сууч юу? Яг юм. Таваад. Чи нэ үсээ чи янзалж байгаа юм уу? Ахиад янзалта. Гайгүй янзалж штэ. Чи өөр хурдан нүрийг будаач. Яа, за. Аль хүүхдүүдээ хурдал хурдал. Яа, Монгол ч юм хүйтэн байгаагүй юм даа. За тэр ч яах вэ? Чи хурдан сонгож үз. Нэг бол би хүүг мартуулж чадна. Эсвэл чи энэтэй үлдээд юу болохыг харж болно. Жинхэнэ үнэн хайр хэцүү цагт л хажууд үлдэж тийм болдог юм шиг охин. Чи надаас юу ч үлдээлгүйгээр намайг бүхэлд.